За энэ эргэтлийн бухимдлыг дайлмдуулж нэг хэсэг хүмүүс ч үнэхээр попролтыг үнэхээр тууштай сайн хийх юм аа. Уг нь энэ хөрөнгөний бирж дээр бүртгэлтэй байна гэдэг чинь бид нар нээлттэй ил тод тайлангаа ил тод олон нийтэд тайлгандаг 1072 хувьцаа эзэмшигч буюу энэ эрдэнэс 5 толгойн 18 орчим хувьцааг эзэмшиж байгаа иргэд өөрсдийнхөө төлөөллийг источинга харатус гэдэг төлөөлөл өдөртөх зөвлөлийн гишүүдийг нь томилдог. Хин нэгэн улсын хурлын гишүүдийн байдаг юм уу хин нэгний ахトゥ хамаатан садн томилогддгүү. Дээрээс нэмээд иргэд өөрснөө ноогдол ашиг авдаг. Ийм компанийг л бий болгоё гэж оролдоод байгаа. Хөрөнгөний биржт бүртгэлтэй боллоо гэд нэмж хувьцаа гаргах уугүй юу гэдгийг энэ шиг компани наазахын засаглал мэддэг хүмүүс байвал мэдчихэж байгаа штеп. Төлөөлөл удирдах зөвлөл сүүлийн стратеги орд учраас улсын хурл шийднэ. Нэмж тийм улсын хурл шийднэ. Нэмж компани гаргах уугүй юу гэд. Би одоо иргэдээс асуумаар байгаа. Танд 2011-12 онд 933 төгрөгөөр үнэлж хөрөнгөний бирж дээр энэ одоо 1072 хувьцааг нэгж хувьцааг үнэлж өгчээ. Өнөөдөр энэ хувьцааны үн унсна уу 200 төгрөг болтлоо унсна уу 2000 төгрөг болтлоо өснө үү гэдгийг эргэн та мэдж байгаа юу? Та мэдгүй байгаа учраас энэ компани айгүй л үнгүүдэд өнөөдөр зарахад магадгүй хинч авахд хэцүүч байж болтол нь муу засагдсан байж магадгүй учраас бид нэр илтд болохыг л гээд байгаа юм. 1072 хувьцааг эргэлтэнд оруулъя гэдэг нь 2011-12 оноос хойш зарим өнөөдөр хувьцаа эзэмшигч иргэд насварсан. Үр хүүхдүүд нь хувьцааг нь өвлж авч чадахгүй байгаа. Тэрнээс хойш сая орчим мянга хүнээр Монголын иргэд бас оширсан байгалийнхан байлгийг эзэмшиж чадахгүй байгаа. Энэ бүгдийг л нээлттэй болгоё, иргэнийг үнэхээр энэ байлгад нь эзэн болгоё гэхээр хувьчилж авчих гээд байна гэдээ ингээд хутлан яриад байгаа юм. Ард түмнийг бухимдуулаад, уурлуулаад, хооронд нь талцуулаад, алцуулаад, нэг хэсгийн жагсаагаа байвал нэг хэсгийнх нь улс төрийн карьер их хол явдгийн юм шиг байна. Тэгээд 10 гаруй жил өнөөдөр улсын хуралд суучаад хамгийн том одоо төрийн өмч компани хөрөнгөний бирж дээр бүртгэлтгээ өгөөгөө мэдхгүй шүү дээ. Мэн Эрдэнэс 5 толгой гэдэг компанид хөрөнгөний бирж дээр бүртгэлгүй. Иргэд таахан хэрвээ тэрийг гайхаж байгаа бол MSCCMN гэх хөрөнгөний бирж дээр ороод шалгаарай. Орон нутгийн жижигхэн дулааны компаниуд бүртгэлтэй харна. Тэгсэн мөртлөө 1072 гэдэг хувьцаанууд бол иргэд бидний хувьцаа өнөөдөр үнд цаасны төвлөрсөн хадгаламжийн төвдөр бүртгэлтэй. А бид нар энэ бүгдийг хийхгүйгээр өнөөдөр яг өнөөдрийг хараа явна. Ахаад 10 жилийн дараа 5 жилийн дараа ахаа л хэдүүлээ Сүхбаатарын талбай дээр чагсна. Яг л бид нар гүйцэтгэх захирлаас нь ахуулаад, тайлан баланснаас нь ахуулаад 7.5 их найт төгрөгийн худалдаа авалтыг бид нар захиран зарцуулж чадахгүй байх нийлт тод биш байна гэд иргэд бухимдаад байхад яг энэ чигээрээ явъя гэд нэг хэсэг нь уурлаадах юм. Би тэгэд ер нь ойлгохгүй. Энэ бол одоо үнийг хэлэхэд 1072-оос иргэд зарах уугүй юу гэдгийг бид нар улсын хурал дээр шийдэж болно. Зарим нэг настай хүмүүс үл жишээлбэл би одоо 70 хүрсэн хөөн энэ эрдэнэс тавталгын хувьцаагаа бид нэр би үнд хүрхийг хүлээж чадахгүй байна зармаар байна гэдэг хүмүүс байдсан байлээ. Миний аа өвөө ингээд өнгөрсөн би хувьцааг нь амаар байна гэдэг хүмүүс байдгийн байлээ. Тэгэхээр энүүнийг нь л нээж үгий гэж байгаа. Тэгээд тэрнээс хойш 1072-оос 2-ын заруулах юм уу, 70-ын заруулах юм уу, 1000-уулынгийн заруулах юм уу гэдгийг улсын хурал дээр хэдүүлээ ярьж байгаа шийдэж болох байха. Тэгээд жинхэнэ эзэн болгоныг иргэдээ баялагт нь эзэн болгоё гэвэл 1 сая хүүхдийг яах юм? Иргэдээ баялагтай эзэн болгоё гэвэл энэ компани үнэлгээг яах юм? Иргэдээ энэ жинхэнэ баялагтай эзэн болгоё гэвэл энэ хідэн повчтын гараар эсвэл нэг улс төрөөр томилогдсон хідэн хүмүүсийн гараар энэ байгалийн байлгыг угаалгаад яваадах юм гэдэг ийм шийдвэр дээр тулж ирчээд хахад яг одоогоор явна гэдэг байгаад ойлгохгүй нь. Юурс ойлгохгүй нь. Тэгэд одоо энэ мэрэгжлийн хүмүүсийн шийдэх байлгуудаа энд одоо олон улсын хөрөнгөний бирж мэрж дээр ажиллаж исэн хүмүүс суулуурхаан дэдсайдаар ажиллаж чинь санхүүн цэцүүлэхээр хөрөнгөний бирж гэн таах юм энэ бүгдийг энэ иргэдийн оролцоо хяналтанд ор байж л энэ бүхэн лөөвөр авилгал албан тушаалын хэрэг зөксөн гэдэг таа бүхэн манас их хөш мэдж байгаа байлгүй дээ бидрийг улс төржлөө гэж харж байгаа байл.